За энэ шүүхчийн хараатус байдал, шүүх эрх мэдлийн бие даасан байдалд халдсаж байгаа, алдагдуулж байгаа шийдвэрийг хэн гаргаж ийнө гэхээр ерөнхийлөгч, улсын их хурал, засгийн газар гэсэн үндсэн хуулийн бие даасан одоо ийм дээд түвшинд шийдвэр бас гаргаж байгаа гэсэн дүгнэлт хийгийг бол мэдж байгаа. За тийм учраас энэ ер нь бие даасан институц эрх мэдэл гэдэг утгаар нэнийг бас энэ хүмүүсээс бас хамгаалах хэрэгтэй. Тэр утгаараа ажлын хэсгээс хуулийн төслийн 75 дугаар зүйлийн 2, 75 дугаар зүйлийн 3, 75 дугаар зүйлийн 4-т шин томьёол оруулж ирж байгаа. Энэ хоошоо санал хураагдаж бас яригдана. Гол агуулга нь юу вэ гэхээр ерөнхийлөгч, улсын их хурл, засгийн газар шүүхийн бие даасан шүүхчийн хараатус байдал халдсан, алдагдуулсан шинжтэй шийдвэр гаргасан. Эсвэл ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, улсын ерөнхий прокурор, улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч шүүхийн бие даасан шүүхчийн хараатус байдалд халдсан, алдагдуулсан шинжтэй өвүүл ажиллагаа явуулсан бол шүүхийн ерөнхий зөвлөлд даруй хуралдаж үндсэн хуулийн цэцэд хүсэлт гаргах саналыг улсын дээд шүүхт хүргүүлнэ гэдэг ийм тодорхой санал орж ирж байгаа. Өөрөөр хэлбэл шүүхийн бие даасан шүүх эрх мэдлийнхаа бие даасан байдлыг хамгаалах өөрөг бол үндсэн хууль ёсоор шүүхийн ерөнхий зөвлөлд байгаа. Үүнийгэ хэрэгжүүлдэг бас юм байж иржээ. Эсвэл гаргадаг. Шүүгч нарыг хамгаалдаг. Ийм одоо төрийн өндөр дээд түвшинд шүүх эрх мэдлийн бие даасан байдал халдаад байхад түүний төлөө тэр институцээ хамгаалдаг. Тийм учраас үндсэн хуулийн одоо цэцэд энэ хүмүүсээ өгнө. Үндсэн хууль зөрчил энэ хүмүүс үндсэн хуулийн цэцийн дүгүүлтийн дагуу цаашдаа огцролдог болно. Ингэжэл бид нэр шүүхийнхаа бие даасан байдал энэ эрх мэдлээ хамгаална. За бусад иргэн аж ахуй нэгж байгууллагын тухайд ийм үйл ажиллагаа явуулбал шүүхийн ерөнхий зөвлөл мөн шүүхэд хандаж тухайн шийдвэрийг захиргааны шүүхээр байна уу? Эсвэл бусад үйл ажиллагаанд гэмт хэргийн шинжтэй үйл байна уу? Нэхэмжлэл, гомдлол одоо гарах замаар мөн одоо энэ институцийнхаа бие даасан байдлыг хамгаалахыг нь үүргэжүүлж өгж байгаагаараа онцлог болж байгаа.